Гэгээн тоглоод өглөөний минь. Дэрэсэн нь. Зя. Өнөөдрийн бичлэг Амандын төрсөн өдрийн бичлэг байх болно. Өнөөдөр манай дүүгийн төрсөн өдөр. Тэгээд дүү маань юунд явдаг? Ээж дүү хоёр маань итгэвч сүмд явдаг. Тэгээд өнөөдөр бүтэнсэн өдөр дүү маань сүм рүүгээ явах гээд амин итгэе хөргөж өгөх гээд гараад ирсэн байна. Батука маань нэмээтэйгээ үлдсэн. Хоёр агаагаа хөргөж өгчөөд торт морт авах гээд нэг жоохон жоохон ажилтай. Тэгээ гараад ирсэн байна. Зиа төрсөн өдөр 16 насны төрсөн өдөр гэргийн өнгөсөө аваад том боллоо. Ямар санагч юм? Эхлээд үгүй 16 хүрчихлээ шүү дээ. Ямар санагч юм? Гоё нөө. Гоё нөө. 16 нас гэдэг чинь. Сиу руу гоймоо авч явах тоо нэр төртөмөр өрдөг болох нь шүү дээ. Оо, Сиу бас тэг тийм үү? Тий. Чи тэгвэл үлдэхгүй яасан юм бэ аами? Аа? Чи ямар тэнэ юм бэ? Чи чи надтай хамт яви яви гэж өөрөө маяглаад гарч ирэв юм уу? Тэр чи одоо болохоор юм сонин ааш авир гаргаад идэх чи юу вэ? Энд чин торт зардах газар ахгүй юу? Одтой нэг торт авчаад гарж ийн. Тэсн чин л эндээс явахгүй байсан гинэ манайхт. Ээ юу сони юм аа. Ээ чи нуу авч өгье заа яа охин доо. Заа яа. Тэр нөгөө агаада хотоос захиж авчирсан бэлгээ хийж үзэх хайрцаг авах гээд аа пранк дээ гэж бодоод бас нэг дахиад өөр нэг том аа хайрцаг ине юм хом бэлтгэх гээд ишээгээ орох чинь манай өгт гэсэн ч юмстаа өөрөө л гарна гэж шатар. За болгоомжтой миний охин. За мундаг. Вау! Яа мундаг юм бэ? Йой гайхалтай. За ээж нь хаалга нонголох. За чи юу аавны гинэ хари да. Карта барьсан юм чи хари юу юм? За энийг боллоо гинэ тэрэг. Аа. Ийм соронцтой үсэг тоо юу? Тэм үү? Тин гинэ. Мэдхгүй ээж намж өгөх үгүйгээ сайн мэдхгүй байна миний охоо. За мэ энийг авч миний охоо ээж надаахан за. Хоёлаа би явъя гинэ. Бэжэ бэжэ. Хоёлаа яг ажиллаа. Дуусгаагүй ээжэж. Нүүтгч бүр нэмээд бэр. Явъя явъя гинэ. Бэжэ миний хөг нааш ээжэн юм аадах. За. Юста нэрэ. Бэлгийн хайрцаг марцаг бахан юм хүм аваад. Тэсэнд манай өн номоо харуулчих юм яг. Ямар ном авсан харэ. Га юм аа. За яг уу. За тий. Болгоомжтой, болгоомжтой. Өөр аами. Бид хоёр нөгөө бэлэгний юм уу авчаад болчлоо гэж атсан ч. Төрсөд лага аваагүй байх шүү. Ямар юм яах вэ? Гүгүрэ гүгүрэ гүгүрэ. Куй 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 куй. За яаж өхөө хоёр. Явсаар явсаар гэртэ ирлээ. Бас цаас авчлаа. За. А шууд хараал мэдхээр биш тий. Тийм аа. Шууд тэгэхээр задлж үзвэл кафтан болов гэж бодлоо. Дүүдээ ерөөсөө нөгөө бэлэг аваагүй гэж хэлсэн байгаа. Анаа нь ерөөсөө яг ийм хайрцагтай биш ээжээ. Энэ нь доктор хайрцаг нөхгүй. Энэ өөр зүгээр ийм цаас хайрцагт юм лээ. Тэгээд нөгөө а ямар ч бэлэг мэлэг аваагүй байгаа шүү гэж хэлсэн байгаа. Тэгээд яад Harry Potter вэ гэхээр манай дүүрэ Harry Potter-ийн айгуу бүр галзуу пэн. Тэгээд одоо энэ нөгөө ингэдэ уншсан номнууд нь манай дүүгийнхээ нүгээр. Тэгээд Harry Potter-ийн бүх
одоо ингээд цувралын энэ цуврал номнууд ингээд уншаад дуусгачихсан. Энд бүр 7 дугаар ангитаа уншиж дуусгасан те ээж. Тэгсэн хэрнээ уудахгүй дахиад л ихнээс нь бүр хэд хэд уншаад л ийдгийн те. Тэгээд тийм болохоор ээж та хоёр ерөөсөө дурсгалтай юм болов уу гэж одоо тийм Harry Potter-ийн юусмоо тэг бас нэг айгүй гоё орчинтай одоо тэр кафе гэх үү те кофе шоп гэх үү одоо юу гэх юм бол тийм газар очиж төрсө өдрийн тэмдэглэхээр ясмагаа тэгтээ дүүдээ болохоор өөрт нь нөгөө гэрте хоол хийгээ байж юм гэж хэлсэн байгаа. Би унтсан уу? Оо яандра. Хүүшээ ээжийн шал угаадаг юм орон дээр авчираа тавьсан юм штий. Миний гөрөгөө чагаа амсан уу? За хэдүүлээ бэлгээ боож баглаа тгээ гарцгаая да. О вау. Ямар том аягүй. Энэ бүх аягны хабитаа шүү. Бэлэг мэлгүүдтэй. Нөгөө тал руу нь харуулдаа гэж. О вау, Хогвартс. Йоо, би Хогвартс сурахыг одоо ч мөрөөдөж шиг. Наа чи эсвэл хөрсний юм яаш тээ. За. Нөгөөс нь болохоор энэ Harry Potter. Нэ. Тэгэнгүүт энэ одоо чи тартал бичиж болох юм байна тийм ээ. Вау, энэ өдөн үзэг, бэлхэн үзэг. Энэ уу лаан хухраа гараад ирсэн байна гэж нэ. Лаан нэ. Эх үу тийм. За. Энэ болохоор яж тамгана гэсэн. Тамгандаа одоо эднэрийг хийгээд тэгээд нөгөө энэнгэрэг дарж болно. Тэгээ энэ нөгөө лаа хайлуулдаг халбагна. Энэ лаа нэлээ. Энэ бэхний үзэгний сав, бэхний савна. Энэ энэ бэхний юм шттэ. Бэхнүүд нь юм. Бэхнүүд байгаа бай. Тэгээ энэ хараа. Өдөн үзэг нь. Тийм ээ. Энэ номын авчирга юм шиг байна тий. Тийм байна. За яаж тагаа. Энэ дэвтэр мэтрээ. За дэвтрийн лацтай байна. За өөрөөр нь задлуулъя. За яа ёо гоё. Миний бүр хоргоо орчлоо. Би бас Harry Potter-ыг бүр хизээч үзээд өөддөггүй бүр одоо бүх цаг үеийн хамгийн дуртай кино маань Harry Potter. Нөгөө манай бүх цаг үеийн хамгийн дуртай кино нөгөө Pearl Harbor байсан шиг тий. Энэ дээр тий. Энэ дээр та нэг гоё юм хийж тэгээ. За цаг идэл. Яа би бүр өмнөөс нь тоглохын тийм ээ. Яг анхаарал сануулж хэлэхэд аа. Манай дүү ер нь айгүй дотгошоогоо гэх юм уу? Ингээ дотгошоо биш ээ. Ер нь айгүй тогтвортой тийм савлгаатай биш. Ийм одоо нөгөө reaction одоо үгээгүй юм сэтгэлийн эмоцо удирдах чаддаг гэх юм одоо. Юу гэмээр юм бэ те? Би ч юм болохоор өстө хүүхаа хүүхаа орилоод уйлаад дуулаад байдаг. Манай дүү болохоор ерөөсөө тийм биш ийм нэг юм. Ахгүй юу чадчлаа штэ мундаг мундаг штэ гэж баяр тий тэгдгүү би унчлаа алдчихлаа гэж гэж ойлж гондөг биш нэг тийм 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 болохоор ямар ч реакшн үзүүлж магадгүй би л одоо яг одоо өмнөөс нь айгуу догтлж гин гэхтээ тэгээд тэр ээж нь гэдэг штэ нөгөө ээж нь тэ хайртай санаартай шиг гэж уянглал баах юм чатар бичингүүд би ч бас би ч бас би ч гэсэн гээд тэгэл болоо тий юу чи одоо яа яа гэдэг юм бэ нэ бүр мацсараага гараад ирэх юм аа. Нашаарда. Нашаарда чи. А энэ өөрөө хаа ингэж хавгаад. Нүд бүдэ бутсны хавдаа. На чи ямар ч хамаагүй ээж юу гаргач. Та нөгөө. Хатуу юм аа. Хаач юу гинэ. Над гараад зур. Зураад үзтээ. Над дээрээ зураад үзтээ. Яхан гарна. Ой та хөвгөлтэй яварч ийна. Ай би бүр тогтлоо. Өмнөс нөгөө юм дайнд өөрөнд хичээл юм бол чи. Наа доктор ч үгүй л чи. Эй, яг та яг. Эй. Яхо. Я. Портны гоёны лаа малгай малгай. Тя. Бид яах вэ? Параг эсвэл. Exit.
Dicks Eat Board Game Cafe гэд. Эхлээ хаалт байна уу? Аа, за. Тэр хоёр бас баах. Яваа байцаа. Аллахомора. Аха. Тэгин. Аха. Энд тийм ээ. Энд тийм ээ. Энд тийм ээ. Одоо яг эднэр нь шүү дээ. Эднэрийг унш. Стенд ингээд юм. За, өрөөгөө сонгож орж ирсэн нь юм бэ? Яко. Йой. Найс. Хагварц зэрсэн юм шиг санагдаж байна. Энэ голын гэрлө унтраацсан уу? Та гурав гэрлө асуу. Аа. Ее. За за би гэс явчаад ирээч. Наа хоёр бэлгээ цаа хүшгний хараар хийчих. Нууч. За за. Яри за. За. Аа нөгөө гурагаа үлдээч хөлээ. Тэгээд Яна. Эндээс нөгөө хаал хийж амдаагүй пицца цахиалсан гэд хэлчихэе гэж бодож байна. Дүдээ тэгээд одоо би очиж авах гэж байна. Эргээд болцъя. За сайн уу золоо? Сайн уу? За хоёул эндээс нэг пиццагаа авчихад. Эдга энэ диг сет гэж ийш. Аа. Чи пап биз тийм чи пап биз. Маа арх марх зартгал юм лээ. Drink and dine adventure zone гэж шиг за. Ой яа хөрхи. Дэтлэн хэрэвс хараг юм шүү. Хараг хараг. Энд доо биш та угаасаа. Тийм бай. Welcome Dicks итгэж. За хаалгаад. Олох ёо. Ой миний яг тасаг аврах нь. Оо. Тэмэн оо. Тэнд нэг пицца тэхэлсэн юм аа. За. Чоо үс. Аа. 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 Пицца. Нэ манай уу гэж юмсээ хэдсгийг шиг тавьчихсан. Оо наач яг л аймаг энэ тав байла. Зургийн дээр кино тавиад үзчихлээ шүү дээ. Оо за. Кэшин бүхэн баг. Оо за. Баярлаа. Баярлаа. Стого юм ээ. Тэ. Янцтай. Сэси. Ой. За лага үлээчих юм уу? Шууд лага үлээчих юм уу? Үгүй унтрахч шүү дээ нэг нь. Үлээчих юм шүү. Тэхүү. За тэгье. Гэрлээ гарч. Салууд энэ хоёрыг бодлоо. Баллалаа. За. Унтарчлаа шүү дээ нэг нь. За. Яхаа. Ахаа дасаа насчих юм уу? Нэг жоох юм байна шүү дээ. Аа, бүр юг болт юм. За за за. Энийг дастан гэж бодчихоорой за. За жаа. Гал хаа энэ дээр байгаа да. Гэрлээ түр асаа да. Юу насаа? Нөгөө хажуудлахалаанаас асаач. Авж жагаад. Э наасан тоордон дээр чи юу н? Тосон уу? Тосон гоочод байна. За. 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 За мэ. За, аван дараа насны төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе ананда. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За
яа манна асуу хол энэ бүргэр нь бүр ямар амар нөгөө азрах том бүргэр ээ. Галзуу галзуу байсан. Тий. Тэгээ им хоёр төрлийн тэгэхэд хагарлаа гэдэх юм шүү. Биднийх тэ хөрхөн хүүхдээс үү гэсэн юм энэ тийс. Тий, хүүхдтэй халуун. Батукад уу? Шоколадтай сүү өгөрөө гэдэг арав. Оо ямар хөрх юм. Чиний юм уу? Оо. Кава чашталч. За шууд анбоксинг хийш үүнд. За. За. Яа хүүдээ. Өмнөдний баярын мэндийг хүргэе. Тэгээд Эй чава аа энэ дүндэр нь бүгдээрээ нээлээд өгч байгаа шүү за. За. За тэгээ шууд задлчихээ тий. Аха тэгээ. Оо. За яаж ийн? Таар уу. Дахиад бокс уу? За. Ха. Дахиад бокс уу? Дахиад бокс. Сатга гаргаж ирж байгаа зөвлөмөр юм шүү бүр. За. Ха гөр. Шудуур тастай нэг юм байна. За тийм зэрэг байж байгаа юм би. Хайр хайр. За. Энэ хүүхэд чинь сайн ёстой мохоо хүүхэд сэрэлт чанга нэгээ сэрэгээ ярьчихсан. Унтчихсан чинь. За. Агаа тагаа цог бэлгээ задлаа. Зүгээр нэг их байна. Арим бо. Арим Батар. За, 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 талтай. Хөлөг тоглоом уу? Оо! Йоо, йоо. Бих, бих үзэг агаад? Тийм бай. Бид нэр ингээ лаанууд нь. Энэ лаа нэг дөө. Энэ лаа заяо. Лаага энэнд хийж хайлуулна. Тэгээд энэ нөгөө тамаггүй шүү. Захидлийн тамаггүй шүү. Тийм, тамгынх нь энэ соронцтой энэ энэ нөгөө хээнүүд нь эднэр. Нэг латай. Тэгээд энэ ингрийн тэмдэг. Энэ ингрийн тэмдэг. Энэ намын авчиргана. Оо за. Одоо тэрийг задлаа. Энийг задлаа. Наа цаа чиг. Ээж ана ерэн гэсэн хаалхыг хүсэж байна. Харин тий. Тэгээд ийм орчин дагамч ин гэж одоо ийм гоё. Тэгээд Harry Potter-т амар дуртай ч хүмүүс. Хүмүүс хэлсэн л дээ. Энд Harry Potter-ы хувцснууд байгаа гэсэн. Өмсө зургийг хаач чадна гэсэн шүү. Билгээ бариад ээ. Тий. Тэгээд ээж, агаа, аниа дүүнэрхэн зүгээр сүгж байгаа билэг. Гэтэ наадах чинь ер нь бол ягаад энийг сонгосон бэ? Энэ орчныг сонгосон бэ гэхээр дурсамж үлдээх гэж. Ахаа. Илэгдээд, магадгүй эвдрээд, гээдээ дуусна гэм үү гэж бодоаг байхгүй юу? Энэ бараг альбом юм шүү. Энэ ингээд шууд нэ, нэг юм шүү. Аа, та бэч юм яа татах. Хөө. Вау. Яа. Яа. Ба ямар нэ, за одоо нөгөө бэлгээ задлаа. Амар бэлгээ нөө. Юу ярьж байгаа юм бэ? За энэ бэлгээ задлчихын болгоё яа. Би наадгач амар гоё. Амар гоё боосон магаас наадгач аа. Тийм. Энэ бол ам. Та оос юм. Тийм. Энэ нь боос. Тийм, маш дуртай. Маш дуртай. Тийм, шууд уур уур нэг дуур. Уур уур кемптэй шүү дээ. Тийм, шууд даа. Аа. Ураал цаашаа шидэл хаяал. Шууд тэгэл хаяал. Итгэдэг юм шүү дээ. Амттай. Амттай шүү дээ. Чиний дуртай.
Оо ваа. Хари бол тэрий аюу биш. Доод нас нь гаргалтаа харай. Ваа хаа гоорс. Эмэр аюу биш. Янзын аа. Янзын. За ийм л билэг авлаа да. Ваа, эмэр аюу биш. За ямаа итчээ тийшээ гарч зураг авах болох уу? Тийм. За за хаалгалт хой. Үу юм бэ? Үу. Бара торт. За наа минь яг. Угара. Угара минь яг. Миний яг. Яа. Тэма тэрнээс шаваа. Яг өрөг л удаа тэгээд мэдхгүй байна. Зя. Энд. Тэж энэ номнууд нь. Аа энэ үзүүлэмгийн номнууд шүү. Доби шүү. Баймсаг өрчсөн. Анда малгай. Анд. Малгай. Оо. Харин бүгд чинь хэрэгтэй шүү дээ. Тэ. Чи шилээ хараа. Йоо. Окоо окоо. Шилээ. Шилээ тавьчих. Хоббит. Та ийм олон тоглоом юм байна. Тэнд сагсанд хуцас байгаа гэсэн тэр нь үзэх үү? Аа, энэ хараа. Нарния руу явд юм уу? Wonderland, Neverland, Hogwarts. За, за гоё юм аа. Энд ингээд угаасаа зураг авах болตก хэсэг юм шиг байна тий. Тийм. Энд дараа. Вау. Хачи хараа. Тийм бай. Би нөгөө ингэ нөгөө хатуу төвсгэртэй тэгээд нэггүй нөгөө өөр өөр зураг болдог. Тэрэн дээр нөх хөдлөж байгаа төрс хийчихвэл мөр гоё л. Нөгөө юун дээр вэ? Бидний үед ч одоо тэр чинь л баг 3D гэж яддаг байлаа. Энэ сүүлийн анги дээр гардаг гэсэн юм шүү дээ. Тийм бай. Энэ үзүүлэнгийн хувцас. Энэ болохоор үзүүлэн гэх гисэн. Тоби. Оо би нэг ирээдсэн баггүй. Хаваа ёо. За, хувцалчих. Аа. Чамай хашаа өгд юм билээ. Чи ч үг нислээ. Тэр нь л урах хэстэй доо. Боди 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 боди. Гриффиндор. Энэ яг нойл руу орох гэж байна уу? Я хари. О май гад. Эх хари. Оо. Ва. Я ю. Ямзе. Аа, эрэгтэй найл. За энэ эмэгтэй найл юм байна. Эмэгтэй найлын хари да. Оо, вау. Би түү нүд хараад байгаа юм шиг арах юм шиг. Яг нааша нааша арахгүй мэн яха. Зя зя. Thank you.
тэгээд сайхан тоглоод идээ дуугаа дууслаа. Одоо өнөөдрийн төрсөн өдрүүл ажиллагаа ага найзууд тайгаа үргэлжлүүлж гарахаар байна. Бид хэд гэртээ харьлаа. Тэгээд хүчлэгээ дуусгая. Баярлалаа.